Улсын хурлын дарга Энхболтын ойрлооор Оросын холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дарга Валентина Ивановна Матвиенко Монгол улсад хүрэлцэн ирлээ. Орсын холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дарга Валентина Ивановна Матвиенког Чингис хаан олон улсын нисэнг хongсны бодлого газралтахад улсын хурлын дарга цог, улсын хурлын гишүүн Содбилег, улсын хурлын гишүүн Арин, улсын хурлын тамын газрын ерхийн нарийн бичгийн дарга Болдотор Нарболон албаны бусд хүмүүс ухт авлаа. Орсын холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дарга альчлахыхаа хүрээнд Монгол улсын их хурлын дарга Инхолттай хилэлцээ хийж, самжичигт гар үсэг зурхын зэрэгцээ Монгол улсын ерөнхийлөгжил бүгд орчид баралах юм а. Монгол улсын ерөнхий сайд Алтан ууйг Монгол улсын их хурлын дэд дарга Монгол Ардын намын дарга Инх болднор хадагтай Матвей Инкод баралахна. Валентина Ивановна Матвиенко 1949 онд Украин төрсэн 1972 онд Ленинградын Хиим имзүйн дээд сургууль 1985 онд Зөвлөлт холбоот улсын Комнист намын төв хорооны дэргэдх нийгмийн ухааны академи 1991 онд Оросын холбооны улсын гадаад харилцааны яамны дэргэдх дипломат академийн удирдах албан тушаалтны мэрэгжил төлөвлөх сургалтыг тус тус төгсжээ Тэрээр ажил хөдөлмөрийн гарааг залуучуудын байгууллагын ажилтнаас эхэлж Ленинград хотын Петроград дүүргийн Комсмоолын хорооны хилцээний даргаас хотын комсмоолын хорооны 1-р нарийн бичгийн дарга хүртлэх залуучуудын байгууллагын бүх шатны удирд תחалбан тушаалд ажиллаж байжээ. Тэрээр 1998-аас 2003 онд Орсын албаны улсын засгийн газрын тэргуүний орлогчор томлогдож нийгмийн асуудлыг хариуцсан ажиллаж. Улмаар 2003 оны 3-р сарын 19-нд Орсын албаны улсын барон хойд холбооны тойрогт ерөнхийлөгчийн бүрийн эрхт төлөөлөгчор 2003 оны 10-р сард Санкт Петербург хотын захирагчаар сонгогдсон байна. 2006 онд энэ албан тушаалд 2-р удаагаа дахин томилогдсон ажилтжээ. Валентина Ивановна Матвеенко 2011 оны 8-р сард Орсио албаны улсын холбооны зөвлөлийн гишүүнэр мөн оны 9-р сард холбооны зөвлөлийн даргаар сонгогдж ажиллаж байна.